Хуудас сэргийгчлөөнд подкаст нэвтрүүлэг. Бүгд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Хуудас сэргийгчлөөнд номын подкастын маань шинэ дугаар хэлж байна. За, манай өнөөдрийн хуудас сэргийгчлөөнд Талтай паблишингийн орчуулагч, редактор, за амьдрах үе, дэн тосхны зүүд, авгах, цасан өшиг гэд олон сайхан орчуулгын бүтээлээр нь бидний сайн мэдэх орчуулагч Яруу найрагч Муу Батбаяр маань ирж оролцож байна. За мөөдөө энэ өдрийн мэнд. За өдрийн мэндээ. Хойлоо чи хойшлсоор хагаад. Нэг уйсан зохиолоор мартчихад өрөөд лээ. Би уг нь мөө. Юуны тухай гарч ялаа гэнэ. Номоо урьсан дээр нь халуун дээр нь яриулах гэж ясаараа. Одоо хөрцөө. Гадаач хүүтэн байна. Юус эхлэх гээд. Тэ. За ямар ч байсан энэ удаад бит хоёр бол одоо экзистенциалист уран зохиолын одоо бас нэг суутын нэг номыг ярилцах гэдэг үргэлж ирсэн байгаа. За энэ бол одоо Альбер Камюгийн Уналт гэдэг энэ одоо энэ туужл гэж явах та тий. Арман тууч. Тий. Арман юм да. Арман гэж юу? Хэмжээгээр нь харж байна тий. Тийм тойтгийн төмөр хөлбан орчуулгаар Альбер Камюгийн Уналт гэдэг энэ романы талаар ярих гэж байна. Муу бол талаас хэсрэл янзын бас маш яривхтай энэ ном. Одоо уран зохиол гэхээр бид нар үйл явдал хөтлөгдөөл ямар нэгэн үйл явдал гараал тийм ээ. Тэгэл тэр үйл явдал дөрүүд ямар хариу ургал үзүүлж ийн ямар зөрчил юу гарах юм тэгэл нэг үйл явдлыг л хөгөөл уншдаг шүү дээ. Энэ дээрөөсөө тийм юм байхгүй. Идэвхтэй ганцхан гол дүртэй. Ганц тэр гол дүрийнхэн хүүрнэл, 5 оройны хүүрнэл ерөөсөө ийм л юм байгаа. Гэтэ агуулган бол маш гүн гүнзгий юм байсан. Ийм юм байна. Тэгээд одоо шууд яриа явчихна үстэ. Та асуулт асуух юм уу? яриад дундаас нь үг муугаас авчуулаад асуулаа. Камюгийн сүүлийн бүтээл гэсэн. Хамгийн сүүлчийн өнгөрөхөөс 4 жилийн өмнөх юм бүтээл. Камю Сартр хоёрын одоо нөхөрлөл энэ хоёр тийш болоод гэхдээ бол хэдий хөндөрөөд муудалцсан байсан ч гэсэн бүтээлд нь бол Сартр бол маш өндөр үнэлгээ өгсөн байна лээ тийм ээ номныхаа өмтгөл дээр тийм юу байсан. За тэгэхээр энэ зохиолын үйл явдал Жан Батист ганцхан гол дүртэй үйл явдал Амстердам хотын төвд Мексик Сити гэдэг уушин газар. Жан Батист болохоор тэр уушин газрын ирнэ буг. Тавилга. Тэр газар болохоор ер нь голландууд ордог Амстердам хот руу худалдаа хийж байгаа. Худалдаачд голцоо ордог. Тэр Мексик Сити гэдэг уушин газрын зөөгч нь болохоор зөвхөн голланд хэлээр ярьдаг. Өөр хэлээр асуулах юм бол ингээд хариулт өгдөг. Тэгээд Жан Батист сууж байгаа санаанд үний хүнд тийм ээ. Жин сархад захиалгахад нь туслаад өршөөгөөрөө ингээд таны би жин сархад захиалгахад туслая. Наад нөхөр чинь голландор ярихаас өөр хэлээр хариулдаггүй маа. Өөр юу ч ярьдаг сонин нөхөр байгаа. Би тэгээд тань туслая. Ийм шалтгаанаар энэ хоёр хүний 5 оройны яриа эхэлдэг. За 5 оройны туршид бол ганцхан Жан Батист ярина. Нөгөө хүн бол сонсно. Тэгэл зохиол эхлэн гутал сонсож байгаа хүн яг уншигч ингээ болоо явчихна. 5 оройн төрч өөрийн нэг насны амьдрал асуудлуудаа ярьж эхэлж байгаа. За тавчхандаа ийм үйл явдал маань. За тэгээд юуны тухай ярбаг. Тэгээд за яагаад нэгдүгээрт Амстердам хотыг сонгож авбаа гэж ийм асуудал гарч. Энэ бол зүгээр ч нэг зохиолынхаа орон зай хийх гээд сонгож авсан тохиолдол бол биш юм бэл. Энийг одоо би хэлж байгаа юм биш тийм ээ. Судлаачд бол үе үедээ бичиж ирсэн. За Амстердам хот бол за нэгдүгээрт бол Европын одоо юм одоо худалдааны бас голлох хот. За юугаар алдартай гэхээр ундаг дугуугаар алдартай. Энэ бол тухайн улсын тийм ээ өмнөд цэгээс хойд цэг хүртэл ундаг дугаар явж болдог юм зам. Ундаг дугууны замын нийт урт мөрт нь бол гайхалтай их тоогарах. За хоёрдугаарт бол каналууд тэр сувгуудаар алдартай. Усан сувгуудаар алдартай. Энэ усан сувгуудын нийт урт нь гэж байгаа юм. Энэ 17 дугаар зуунд баригдсан юм байна. Энэ усан сувгуудыг маш гайхалтай инженерийн байгууламж.
Тэгээ ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгэгдсэн. За энэ усан суугийн за би эндээс харж байгаа тоогийн хэлээдэг. Усан суугийн нийт уртам 165 км урттай усан суугууд. Тэрийн хотыг хэрсэн маш олон Аалзны тор шиг хэрсэн усан суугууд байгаа. Тэгэхэд ингээ хэрээд ингэхээр энийг 200-аад гүүрээр хооронд нь холбодог гэсэн үг. Ус залилахын том шуудруу. Тэгээд хотыг хэрсэн. Тэгээд тэр 165 км урт чугмуучин хэрхээр хотыг маш олон аралд ингээ хуваачд юм байна. Хот дотроо мөртлөө тусдаа арал тийм ээ. Энэ канал суугуудын доторт байгаа нэг арал, тэр суугуудын доторт байгаа нэг арал юм шиг. За нэгдүгээрт нэг ийм шалтгаан байна. Хоёрдугаарт энэ Амстердам хот бол далайн түвшнээс доош оршдог. Далайн түвшнээс доош оршдог. Нэг далаа дээр ер нь тийм байгуулагцсан хот юм шиг байна. Би бол очиж байгаагүй гэхдээ уншаад тахад нэг намайг балч их чиглэг, намайг балчиг юута тэн дээрээ ер нь ингээ хөрш үүсгэж байгуулсан ийм хот. За 3 дугаарт болохоор энэ бол их зугаад сэнгэл эрх чөлөөний тийм илэрхийлэл болсон тийм хот. Одоо кек юунда хүртэл мансуурлах юм боч юута байдаг. Ягааны гудамжуу тийм ээ. Мансуурлал ингээ чөлөөтэй тэгээд тэр нь жуулчдын очих гэж бас нэг тэмүүлдэг нэг шалтгаан бол энэ эрх чөлөөг мэдрэх гэсэн гэдэг юм аль эсвэл энэ ч одоо яаж байгаа юм суртахууны хувьд тийм ээ. Бие гаргуунд гаргаж байгаа юм уу тийм ээ. Тэгж байгаа юм шиг энэ зүйл рүү энэ нэг мансуурал тийм ээ. Энэ бие үнэлэлт энэ зүйлс рүү татагдаж энэ зугаа цэнгэл татагдаж очдог бас нэг юм шалтгаан ийм хэдэн шалтгаан байгаа. Онцлогтой юм бат. За энэний цаагаараа ингээд юу гэлтэж ийн вэ гэхээр юуг даан бэлэгдэж ийн гэхээр саяхан манад орчуулж гарсан Дантегийн Тэнгэрлэг туйлсан. Тэнгэрлэг туйлсын тамийн хэсэг. Тийм. Тэнгэрлэг чинь там, ариуслын орн, дивааж. За яах ёстой вэ гэхээр тамаар ороод одоо хүтэн халуун одоо буддийн ойлголтч бас байна шүү дээ тийм ээ. Хүтэн там халуун там шиг энэ тамийн зовлонгуудад тийм ээ ариусаад зовлонгоор ариусаад тэгээд ариуслын орн руу очиад тэрнээс хайртай хүнтэйгээ уулзраад диваажинд хүрэх гэсэн нэг юм ойлголт юу байгаа. За тэр тамийн оронд одоо тамийн орн юутай гэх нийт юм 10 юм тойрогтой. Энэ тойрог нь бол юу гэхээр энэ унал дарман дээр гарч байгаа тэр канал суугуудыг каналын тэр тойргуудыг тэг дам илэрхийлж байгаа. Тэр 10 тойрог нь юу гэхээр хамгийн ихний тойрогт болохоор философч сууж ингэнэ. Ганцаарч одоо Аристотель энэ тэнд байж ингэнэ. Тамийн үүдтэйг 9 тойрогтой тамийн үүдтэйг нийлээд 10 тойрогтой. Эхний тойрогт нь болохоор тийм хүмүүс. За тэгэл доошлол хүсэл тачаалдаа автсан хүмүүс гэж байгаа. Тэгэл урвсан хүмүүсийн тойрог гээл тэгэл бурхан тэрсэлсэн хүмүүсийн юу гээл шунлын утаа хүмүүсийн норг гээл тэгэл тойрог болгондоо өөр онцлогтой. Одоо хүсэл тачаалдаа одоо бид өөр жишээлж ирж байгаа шүү. Нэг ийм тойрогт хүсэл тачаалын тэм нүгэл тунсан хүмүүс яах вэ? Энд нэг тийм хүтэн мөстэй намагт ингэ шигдсэн байна гинэ. Тэгээ тэрнээсээ хашдаг мөнхийн тийм юм да ингээд байж тарчлаа байж яадаг гэдэг ч юм уу. Одоо буддийн онд одоо халуун там гэлээд үргэлж ингэ шатчаадаг тийм ээ. Үргэлж ингэ халуун сэрэмэрийгээ шаалгаж яадаг юм зовлон идэлж идэг гэдэг ч юм уу. Ийм юм тустай юм зовлон идэлж байгаа ингээд 9 тойрог үүдтэйг л 10 тойрог баг. За тэгээд Дантегийн Тэнгэрлэг тус яадаг вэ гэхээр Данте ч нөгөө нэг өглөө ингээс ирсэн чинь ойд ингээд тойрцсон ингээл тэгэл гэрбэс мэрбэстэй тараал ой шугууд тийм ээ араат натантай тараал айгаал хаана ирсэн мэдгүй тойрол эргэлзэл ингээ байж итэл Вергилийн гараад ирдэг. Тэгээд тэр тамуудаар замчлаа явдаг. За энэ уналт дээр яаж байгаа вэ гэхээр Жан Батист тэрний хүнийг яг замчлаа 5 оройн турш ингээ замчлаа явж байгаа юм шиг. Бүх тэр замчлж явж байгаа хугацаанд Вергили чих яруу сайхан ярина. Өөрөө яруу наригч хүн болохоор тийм ээ. Одоо инээн дуулал нь манай одон торгоо орчуулгаар гарсан байдаг тийм ээ. Тийм яруу наригч хүн болохоор их уран цэцэн ярина. Яг тэр шиг Жан Батист бол өөрөө өмгөөлөгч байсан хүн. Өөрийг бол би бол шүүгч, намжлагч гэж өөрийгөө танилцуулж байгаа. Нэг талаасаа ингээ шүүн, нөгөө талаасаа би намжлан гэж. Намжлан гэж. Ийм мэрэгчлээ хүн. Тэгээ тэр нэг хин үл мэдэгдэх магадгүй уншиж байгаа хүнийг ч юм уу яг Вергили шиг замчлаад тэр тамийн орноор тойрж байгаа юм шиг ийм үйл явдал. Тэгэхээр ерөөсөө энэ дотор бол энэ Амстердамын энэ юмнуудыг тамиг санагдуулдаг гэж зохиолч хэлсэн байгаа. Дантег бас ингээд дурдсан байгаа. Тэгэхээр энийг санаандгүй энийг ингээд сонгоод яатсан биш. Нөхөр бүр санаатаагаар орчин үеийн модерн Тэнгэрлэг туйлсыг эндээ хий гэж ингээд хийсэн юм шиг. Тэгэхээр одоо Тэнгэрлэг туйлсан өөр шинэ орчуулгаар гарцсан. Тэгэхээр энэний урталт болол тэр Тэнгэрлэг туйлсын тэр суурийг ингээд ойлгоод
нэг юм бол илүү ойлгомжтой. За тэнгэрлэг туйс дээр бол ингээд биетээр ингээд тамыг туулаад ингээд ариусж байгаа тэр зовлон гидэлж байгаа бол энэ дээр болохоор тийм тэр сэтгэлээхээ тамыг туулж байгаа, тарчилж байгаа. Тэр намжлагч гэдэг байгааг цааталт нь энэ хүнд бүх нүглээ намжлаад ингээд яваад байгаа цааталж яаж ихээр тэр ёс суртахууны уналтанд ороод тэр нь тийм шалтаач юм биш л да. Одоо тэрийг одоо би ярина. Уналтанд ороод тэр сэтгэлийн тэр тамыг эдэлж байгаа. Тэр тамаа туулж байгаа. Тэгээд нэг ариусгах гэж үзээд байгаа. Тэгээд тэр нь ариусааг үлдээ нөхөр бол тэгж байгаа ийм үйл явдал. За товчхондоо тийм. Амстердам гэдэг талаасаа бол цагаараа шууд тэгээд тэнгэрлэг туйсын тамыг бэлэгдэж байгаа. Тэгээд тэр канал манал юунууд нь тэр каналаас нэг байнга нэг тийм өгшөрсөн хуралцсан нэг навчны үнэр үнэрч яадаг. Тийшээгээ он удцсан нэг баахан цэцэг ногооны өгшөрсөн үнэр ингээ өмхөн ханхалж яадаг. Тэгээд тэр нөгөө канал сугч нэг талаасаа муу сурсгаад ингэж байгаа бохир заваагийн бэлэгдэл боловч нөгөө талаасаа ингээ урсгасаар хагаад ариусан гэсэн нэг тийм бэлэгдэл. Энэ нь болохоор яг нэг тийм сэтгэлийн тарчлаантай адилхан. Хүн гим нүглээ мэдрээд энэ дотроор хүний дотроос нэг юм муу шууд байгаа юм шиг тийм ээ. Сувг байгаа юм шиг. Тэнд нь өгшөрсөн муухай юмд гарч яадаг хүн өөрөө тэрийг үнэртэж яадаг. Би тэнд тэгж хоёр нуур гаргацсан шүү. Тэгээ хуурцсан шүү. Тэгж арчаагүй зан гаргасан шүү гэдгээ хүн өөрийнхөө дотроос өөрөө ингээ үнэртэж яадаг. Тэгээ сувгууд нь бол дотор байгаа. А гэхдээ тэр бол цаагаараа ингээд тарчилж ингэсээр байгаа бас ариусан гэсэн тэр итгэл үнэмшил байгаа юм шиг. Тийм дам бэлэгдэлтэй маш гоё бэлэгдэлтэй. Бүр ингээд оюуны цэнгэл нэг эдлэн гэдэг үлөө. Бүр ингээд тийм юмд яаж байгаа. За тэгээд энэ Жан Батист гэдэг нэр бол би гаргасан Жан Батист Молер бичих гэлээ. Тэг Жан Батист бол Йохан Баптист гинэ. Гэдэг шиг. Ааха. Библиэл дээр гардаг. Йохан Баптистийн нэр нэг юм ёгт юм нэр. Йохан Баптист яадаг вэ гэхээр ер нь бол Христийг одоо эргэж ирэн гэдгийг хүмүүс түгээж нөгөө багш бэлэн шав бэлэн болоход багш бэлэн болон гэдэг чинь шавнар бэлдсэн баг. Жог эргэж ирнэ одоохон та нар дээр эргэж ирнэ та нар аврагдана гэдэг ч юм уу. Христийн замыг зассан тэгээд нөгөө усан баптист хүртээдэг усаар ариусгадаг тийм хүн байхгүй. Усаар ариусгадаг тийм хүн. Тэгэхээр Йохан Баптистийн нэрийг ингээд ам өөрчлөлт ингээд санагтаанд орхуцаар ингээд Жан Батист гэдэг ингээд авцсан байгаа. Тэгээд ингэж авснараа цаагаараа бас шашныг нөхөр шүүмжилсэн юм шиг байна. Тэгээд одоо бид нар мэдэн штэ этгээд хүний Мерсо байна. Мерсо бол ингээд хүн алчдаг тийм ээ. Хүн алчдаг. Тэгээд тэндээ нэг тийм гимссэн шинжгүй. Яагаа алцсан ихэр нэг тэр өдөр амар халуун ингээд нар ингээд нүдгээл багаад юусэ тэгээд би ингээд алцсан гэдэг. Гэтэл хүмүүс ингээд гайхаад тэгээ нэг харлам ирээд нэг чи ингээд богино хугацаанд тийм ээ ингээд нүглээ намжлаад ингэчих хүмүүс үгүй гэдэг тийм ээ. Үгүй гэдэг. Тэгээд энэ Мерсотой их төстэй дүр. Шалтгаан юм. Мерсол яаж юм гэхээр юу шүмжилсэн бэ гэхээр шашин бол бидрийг бас эргээр айгүй хүчрхийлж байна. Энэ ингэж гэмших ёстой. Ингэж намжлах ёстой. Энэ нь нүгэл. Ингүүл аврагдана. Заавал чи ингэж ойлгох хэрэгтэй. Ингүүл чи буян. Дайснаа уучил тийм ээ. Хүндийн туслах чивэл ийм юм боджээ заавал ийм сэтгэл өөртөө үүдгчээч тийм ээ. Ингээд тусал. Тэгэхгүй бол наа чи бас ингээд юу болчин тийм ээ. Нүгэл болчин. Цаад өглөг авж байгаа хүнээ сайн судалж байгаад бас өгөхгүй бол болохгүй юм уу гэд амар хэм яа. Өөрөөрөө баярлах, өөрөөрөө гунах тэр юмнууд ингээ хаагаад шашин чи тий. Тэр хов хүний өөрийнхөөрөө тэгж сэтгэх, өөрийнхөөрөө гэмших. Гэтэл тэр хүн алсандаа ингээ алмаар санагдаад алсан тийм ээ. Гэмшил төрөөгүй учраас гэмшээгүй байж болно тийм ээ. Гэтэл шашин тэр лам ирээд яаж юм гэхээр гэмшүүлэх гээд ингээд өгдөг. Тий. Мерсо бол тэнд маш дургуйцаад тэр нэг ламыг нэг багалзуурдаг ч үлээ багалзуулдаг дотроо бодж яддаг ч үлээ тухайн үед. Тэгээ нэг ээжигээ өгчээд оршуулчаад Мерсо ч нэг тамхи байна уу нэг сайхан тамхилах хийсэн гэж яадаг ш. Одоо нэг шашны юу харвал бид нар чи ингээл уурагаал уйлж унжаал тийм ээ. Тэр юм илэрхийлэх ёстой. Гэтэл чи яг үнэхээр бидний сэтгэл дотор байгаа зүйл муу юм уу? Бид нар зүгээр ингээд хүмүүст харагдахын тулд ээжийнхээ оноос ингээд харамсаж ингэж хүмүүст харагдахын тулд ингэдэм биш үсттэй гэсэн магадгүй дэмжүүлэл санаа явж байгаа. Нөхөр болохоор за Мерсо бол этгээд хүний Мерсо бол тэгдэг. Мерсо бол яаж ихээр тэгээд хүн алсан тэрнийхээ үеийн үрийг гэм нүглийг
шоронд суугаад одоо эдэлж байгаа. Тэгээд юу юм шиг байна. Үйл үүрэг нэг хоёр янзаар эдлэх юм шиг байна. Нэг нь үлийн үрээ ингээд өөрөө эдлэх. Биерээ ингээд эдлээд ингээд үлээр үрэх. Нөгөөх нь ингээд наманчлах. Наманчжээж бардаг гэж. Тэгээд энэ өхөрч яасан бэ гэхээр энэ өхөр бол өөрөө өмгөөлөгч юм хүн. Маш алдартай өмгөөлөгч. Тэгээд сайхан сэтгэлээр их алдартай. Хүмүүст ингээд суудал тавьж өгнө. Хүүхдүүдийг тийм ээ их хайрлж өрөвдөн. Ингээд сохор хүн ингээд зам гаргах чайвал гаргаж өгнө. Тэгээд тэр хүн ингээд харахгүй байсан ч гэсэн малгайгаа авч ёсолдог гэж. Тэр хүн ингээд харахгүй штэ ёсолж байгаа харахгүй гэхдээ тэр хүн эргэн тойрныхан хараад намайг тийм хүн гэж бодоосоо гэж боддог гэж. Тэгэл ерөөсөө ингээд боломжил олдвол ингээд туслан гэж байгаа. Өөрөө бол маш тийм бүр ингээд аврагч тийм өмнө ингээд дүртэй хүн. Тэгэл боломжил олдвол ерөөсөө тэр дүрдэл ингээд тоглохыг хүснэ. За тэгээд нэг шөнө ингээд Сена морон дээр гүүр гарч явсан чинь ард нь нэг эмэгтэй хүн ингээд инээд гараад тэгээд ус зүлхийг чимээ гараад ерөөсөө тийм л юм болсон. Тийм л тохиолдол болсон. Нөхөр оч түлхэж алаагүй, санаатаагаар алаагүй, туслаагүй бас тий. Тэгээ нөхөр бол эргэж хараагүй, нэг зогт тусаал тэл цаашаа явсан. Тэгээд дотроо яасан бэхээр өөрөө болохоор тэр чинь маш тийм өгөөмөр, маш тийм хүнд тусалдаг, боломжил олдвол өглөг өгчөөдөг тийм бурхан шахуу тийм хүн байгаа байхгүй өөрөө өөртөө бол. Гэтэл хин чарахгүй харанхуу шөнө ингээ гүүрэндээ нэг хүн ингээд өгч яхад бүр эргэж чараагүй. За тэгэл эндээс эргэлтийн цэг юу ирсэн. За нөхөр бол за итгэд хүний мерсо бол ингээд ялаа идлээ тийм ээ. Үүлээгаа ингэж эдэлж байгаа бол нөхөр яаж юм гэхээр намажилж байгаа. Намажилж байгаа. Гэхдээ юун дээр очиог? Лам дээр очиог. Крест дээр очиог, бурхан дээр очиог. Нөхөр болохоор шишнийг юу гэж шүүмжилдэг вэ гэхээр энэ бурхан энэ лам нар тийм ээ бидний муу мухаг ингээд өөгшүүлээд байна. Бид нар ингээ хүн алчаад очиод намжилчул ингээд аврагчиж байгаа юм шиг, гим нүглэн цайрчиж байгаа юм шиг нэг муухай зүйл хийчээд өөрөө ухаарсан ч юм байхгүй, гимсэж юм байхгүй, бушуухан шиг очиод тийм ээ. Одоо лам дээр очиод гис ингээ үлийн үрийг ингээд наймалцах гэдэг нь шүү дээ. За итгэжлээ ингээ мөрөгчлөө тийм ээ. Нэг сүү өргөөд ингээ чулуу ингээ тийшээ цаас ураад ингээ шатаачлаа. За одоо боллоо гэд дараагийнхаа гим нүгэл хийх яваад байгаа юм шиг. Ийм зам руу бидний түлхэж байна. Тэр аврал юу гэдэг гараа. Гэтэл хамгийн чухал нь юу вэ гэхээр тэр хүн муу мухаага буруу зүйлээ өөрөө өөртөө ухаарад энэ сэтгэлдээ ингээд гимшээд өөрийгөө сэтгэлийнхээ тамд ингээд тарчлаагаад тэгж ингээд ясандаа тултал ойлгох тэр юм нь илүү чухал юм аа. Бусдаар гэлс лам дээр гүйж оч тийм ээ. Лам гэдэг чинь одоо камеог хар болохоор ингээ бурхан хулгаач нүгэлтэй хоёрын дунд менежер хийгээд гараагаад байгаа байхгүй. Энэ хүнийг авчиад өөрөө өөртөө тулаад гим нүглээ өөрөө өөртөө ясандаа тултал шашныг ч юм уу юг ашиглаж зан үйлээр нэг санаатанд очиж намжлах тэр өөрөө яг дотроосоо туулахгүйгээр зүр ингээд нэг шилжүүлээд чаав шиг нэг юмар ингээд чаав шиг болчихжээ. Тэр хүн шилжүүлээ тэр хүний данаг ойлооч юм уустай ингэчлээ намайг авраач гээд өөрөө татахад ингээд болчихгоотаа шууд цаашаа ингээд ямар ч юм мартаад ингээд явчихъя гэдэг байхгүй. Тэр шашин энийг өөгшүүлээд байна. Хамгийн чухал нь болохоор өөрөө өөртөө ингэх чухал юм аа гэж. Сэтгэлээрээ туулаад хэний үг гэдэг л бас тийм гэдэг шүү дээ. Хүн өөрөө гим нүглээ ухаарсан байхад тэрийг гаднаас ухааруулах гэж юу байх юм шаардлагагүй. Өөрөө туулж ухаарч үннээсээ гимшиж зовч юм уу тий. Өөрөө өөрийгөө нэгэн шүүцсэн хүнийг давхар шүүх шаардлагагүй гэсэн үг. Яг бас энэ оршихуйн философчдын нэг бас хэлсэн байдаг. Тэр яг санаанд орж байна. Камю бол одоо манайхан тийм этгээд хүнийг бол 2-3 чорчуулгаар нь монголчууд бол уншаад таньсан шүү дээ тийм ээ. Тэгээд энэ уналт бол ялтчгүй яг энэ оршихуйн философийн бас манайд бол одоо ингээд анх орчуулж байгаа. Ер нь бол бас этгээд хүн нь илүү ясанс шиг уналт бас нэлийн тэнцвүүц тийм жин гарах яг юм юу бүтээл байгаа юм тий. Одоо Сизифийн домог байна. Тий. Тэгээд этгээд хүн энэ тий хүн түлчэр тий оршихуй гэдэг тийм хүн болж оршоод ингээд хүний амьдрал ер нь туулж ин гэдэг бас яг тэр оршихуйн философи гэдэг чинь тий хүний өөрөө оршихуйг цэгэндэг этгээд хүндлэнгийн хүн бол яг маш хүүтнээр яг тэрийг ингээд хийцнэр айгуу гоё тий
Надад болохоор энэ роман нөгөө бүтцийн хувьд биш хэлбэрийн хувьд нөгөө Достоевскийн газар дороос бичсэн гэдэг. Тэ тунтстэй тий. Тэгээ ингээд яасан чинь Достоевскийг аягүй сайн уншдаг. Бас ингээд нөгөө Орсын зохиолч Достоевский гэх юмсан яг энэ хэлбэрийн хувьяас болохоор одоо газар дороос бичсэн тэмдэглэл. Тэрэн дээр ч юм бас Достоевский тэгээл хэлсэн. Би бол ямар хүн ийм. Би бол хүтэн хөндий хүн, би бол тийм хүн гэдэг. Өөрийгөө хайр нэг өөрийгөө шүүж хэлдэг тий. Чи өөрийгөө шүүдэх хүн байхгүй тий. Тэр бол яг бас нэг төрлийн намжлах. Өөрийгөө шүүж намжлах. Тэгээд ийм ном юм байл л дээ. Тэгээд хамгийн бол одоо угаасаа л ерөөсөө л энэ төрлийн зохиолын угаасаа ялчгүй орлоо. Харин. Тий. Тэгээ би тэр сайн тэр бэлэгдэлтэй нэг юм марч. Амстердам хот нөгөө нэг газраа далайн төвшөөс доошоо гэж хэллээ шүү дээ. Тэр нөгөө Тэнгэрлэг дулсын тамчин тийм байхгүй. Дэлхийн төв рүү ингээд чиглэсэн юм гүнзгий хонгил нөх байхгүй. Тэгээ хамгийн доотлолт хамгийн нүгэлтэй нь байж байгаа. Шат чатар ингээд байж байгаа. Тэгэхэд ингээд дэлхийн одоо юм харах юм бол хотуудыг ингээд өндрөөр жагсаах юм бол Амстердам ч хамгийн тэр доор нь байх байхгүй. Одоо Улаанбаатар жишээ нь өндөрлөгт оршдог хот юм чинь нэлээд тэр дээр тий. Тэгэхээр нөхөр бүр ингээд зориудаар судалж байгаа тийм ээ. Далайн төвшөөс доош оршдог хотыг олж жагаад тэн дээр аваач ингэж сонио хийсэн байхгүй. Тэгээд тийм бэлэгдэл. Тэгээд нөхөр бол энтэй бүр өөрөө бол одоо л энэ дээр шал дээр бууцсан. Далайн төвшөөс доош орцсон байгаа. Өмнөх өмгөөлөгч байх үедээ өөрөө нөхөр юу ярьдаг вэ гэхээр би бол маш ингээд өндөрлөгт байх дуртай хүн. Би ингээд хөлөг онгоцонд өрөө захиалах юм бол хамгийн дээдлийн өрөөг захиална. Хизээч би дунтлын юм уу доотлын өрөөг хизээ захиалах. Би хамгийн дээдлийн өрөөг захиалаад сэхэвчээр ингээд тэнгэр хараад явах. Ийм сонголтыг би орос судалж авал би хамгийн дээдлийн давхраг бодлож авна. Бирс ингээд уулын өргөл дээр байгаал тэр доошо хүмүүс хараад тэр хүмүүс над руу хараад ингээл бишрээл гайхаал байж ах ерөөсөө. Ийм л юм дуртай. Энэ л одоо миний одоо эд бахыг өстө хангадаг гэж. Одоо ингэж л миний сэтгэл ингээд тайван байдаг. Өмгөөлөгч байх үеийнхэн дүр тийм. Тэгээд одоо ингээд зохиолын дүрийн эволюцийг харахаар одоо шалдаа ингээд бууцсан. Тэр нэг газрын ингээд буг болцсон. Тэгээд тэр Мексик гэдэг уушин газар нэр бас их юу. Тэр бас зориуд тийм бэлэгдэл юу байх шүү гай. Тэр яаж юм гэхээр Амстердам хот дотор тийм ээ Амстердам хот дотор Мексик Сити гэдэг уушин газар гэж байгаа. Тэр нь одоо миний зүгээр ойлгож байгаа тийм бодит байдлаасаа Амстердамыг там гэж үзэх юм бол Мексик Сити гэдэг нэг шал өөр хот үүсгэхэд тэр тамийн амьдралсаа зүгтаад тэр бодит байдлаасаа зогтж байгаа тийм хэрэг юм шиг байна. Тэн чинь дандаа нэг гимнүүлтэй бүтггүй хүмүүс ингээд очиод тийм ээ тэнгуут Амстердам руу гарахаар ингээд нөгөө нэг үнэр тандраа үнэртэй тийм ээ тамд байгаагаа мэдрэх гээд байдаг тийм ээ. Тэгмээ бодит байдлаас зогтохын тулд өөр нэг хиймэл орчин үүсгэхэд шал өөр хот байгаа ч юм шиг тийм ээ. Ингээд зориудаар Мексик Сити гэдэг юмд яасан юм шиг. Тэгээд нөхөр өөрөө Амстердам хот чи юунд еврей нарын хороололд амьдардаг байхгүй. Тэр нь бас түүх мүх юм. Тий. Тэгээд нөгөө Хитлер чи ирээд амар их нүүлгэн шилжүүлэлт хийгээд алхын алаад талхын талаад хүчинтгийн хүчиндээ нөгөө еврей нарын чинь ингээд боснуулаад тэгээд зохиол дээр гарч байгаа шүү дээ. Нөгөө бас нэг асар том нүглийг үлдсэн. Тий, нүглийг үлдсэн тий. Тий, тэнгуут нэг ээж дээр ирээд хоёр хүүхдийн алийг нь сонгох ухваа гэж асуусан гэж. Нөгөө юунууд чинь нацистууд чинь их хүний өвдөр чинь ингээд тийм ээ. За одоо томыг нь буудаа гэж хэлээ сууж байгаа гэж одоо байхгүй дээ. Тийм сулгалт, тийм юм дээр хүмүүсийг ингээд аваачсан. Тэгээд тэр хороолд ингээд амьддаг гэж. Энэ цаагаараа болохоор тэр дэлхийн 2 дугаар дайны тэр Хитлерийн тэр хүн төрлөخت нь учруулсан энэ хор хохирол энэ сэтгэл дүлдээс энэ шарах тэр ч одоо 50 хэд онд бичсэхэр 10 жил өнгөрөөгүй гэдэг чинь ерөөсө дарийн утаа арилаагүй үе байгаа байхгүй. Тэгээд энэ шарах энэ ёс суртахууны тэр доройтол тэр бүх юмыг ингээд тэргээр бас ингээд бодож байгаа шиг. Тэгээд товчхондоо эн чинь уналт гэдэг чинь яаж юм гэхээр хүн ингээд ёс суртахуунаа мэдрээд доройтолд ороод үнэнтэйгээ нүрт тулаад тэгэл тэр ёроолдол ингээд бууж байгаа. Тэгээд энэ нөхөрч явж байгаа сүулдэ нэг тийм муйтах гэж төмөрхөлөг горчулсан байлаа шүү дээ. Нэг тийм шоронд би тэгээд өөрөө ингээд бичдэг шүү дээ. Би тэгээд явж байгаад өөртөө юу болж авсан бэ гэхээр муйтах гэдэг юм шорон байдаг. Тэр нь болохоор хүн ингээд босоогоороос зогсохоор бас ингээд туршдаггүй гэж байгаа ингээд жоох ингээд атайгаа зогсох юм шиг байна. Хөвтий гэхээр ингээд бас хөвтөх хэрэггүй. Тэгээ мөнхийн нэг атайсан юм нэг юмдал бах юм жижигхэн юм хэмжээтэй. Тэгээд тэр хүний чинь нүд нь ийм нэг
тэр шоронч нэг юм босоо шоронч юм бий ута. Гэгэвчтэй, сэхэвчтэй. Тэр нэг хүнийх нь ингээд ам хамар нүүр таардаг. Нүднээс арай дэш нэг ирүү энэ хавцаа ингээд таардаг гэж. Тэгээд тэргээр өнгөрж байгаа хүмүүс тийшээгээл гах түйгээл сайхтал. Тэр чинь хаашаач хөдөлж болохгүй юм чи. Яг л нүүрэн дээр нь буудаг. Тэг хүн бол арчи ихээр гар хөдөлж болдгоо. Тэр бол нүдэн анихаас өөр сонголт байдаггүй гэж. Өөрийгөө бол явж явж тийм юм даавчиж хорсон байхгүй чинь. Бодит юугаар биш нэг сэтгэлийнхээ тамд. Энд чинь нөгөө мерсос хоронд очиж байхасаа хэцүү юмд яваад очиж байгаа байхгүй юу? Шоронч бол нааран дээр бол хөвтөж болно үстэй тийм ээ. Гэтэл энэ нөхөр бол ингээд сэтгэлдээ өөрийгөө тарчлаасаар хагаад тамлсаар хагаад бүр ингээд ялалсаар хагаад тэгдэг шүү одоо бүр дотор ингээд өөр өөртөө гимтэй мэддэг ингээд яллаад ахаар тэгсээр хагаад бас хаач гарцгүй юм даавчаад тэг орсон гэдэг. Хүмүүс ишигээ ингээд нулимаад ингээд би одоо тийм л юмд өөрийгөө ингээд аваачсан гэж. Гисэн юм гэсэн. Эцсийн үр дүндээ тийм юм. Уулын оргил дээрээс ерөөсөө тийм юмд очдог. Уулын оргилоос сүлдээ зүгээр л хүмүүс одоо ингээд хүмүүс шүрс. Тий. Хайхад нүрээрээ тосдог тийм. Орчгоо хөв тийм хүн. Өмнө нь болохоор тэр чинь ингээд хүмүүсийг өмгөөлдөг. Тэгээд нөгөө нэг ялангуяа гэр бүл сарлалт өнчөө өрөөс нь тийм хүүхд мөхт эд хөрөнгөний асуудал тийм ээ. Тийм юмыг өмгөөлөх айгуу дуртай. Тэрнээс наваад энд нөгөө нэг аврагч ингээ болдог. Тэгээд сэтгэлийн гим нүгэл унал гэдэг харин хийж байгаа газар нь харагдаж байгаа үйлдэлээ биш яг тэр сэтгэл дотор байдаг тий. Цавын цаанаа байдаг гэдгийг тэр юугаар тий бүр өөрөө ч олж очихгүй тэр гүнд байгаа байхгүй. Хүн чинь ингээл өөрөөрөө хуурал яваад идэм л дээ. Ингээл энийг мэдэрч байх шиг там байхгүй. Тий. Нөгөө там гэвч там хаанаас авахгүй тамдаггүй яв бас там чинь тэр тий. Тамдаггүй явдал чинь хаанаас үсгий тамдаггүй сэтгэлээс л бий болж байгаа шүү дээ тий. Тамдаггүй ёс суртахуунаас л бий болж байгаа. Энэ экзистенциалистууд яг хүний яг тийм яг энэ мөн чанарын юуг очиж ингэж энэ бол амар зарим хэсэгтрээс ингэж өөрийгөө ч харж байгаа юм шиг. Тэг хүний тархич их зөв ажилтдаг юм лээ. За би ч бас одоо баг ийм гарштай гэд ингээ уучаад ингээ мэдрэгэн гут тарих юу гэж алж ихэр үгүй штэ чи тийм биш штэ. Нөгөөсөө чи арай чи юм бишээ бас энэс гайгүй тарих шууд зөрүүлээд яг тийм мэдээлэл ингээ өгдөг юм өмгөөлөө. Тэгэл бид нар ч өөрийг ингээл хураал. Да нэг юм орчуулагчийн дүртэй нэг юм ерөнхийлөгчийн дүртэй бүгд нэг юм нэг юмны ард ороод ингээ суудсан. Тэгэд ерөөсө тэндээ ингээд жүжиг тоглож идэг. Тэг тийм үзүүлэн маягийн нэг өмгөөлөгч нэг яруу найрагч нэг ерөнхий сайд тэгээд нөгөө улс орныхын байдлыг харахаар одоо ерөөсөө Амстердам энэ тамаас илүү ингээд там шиг тийм ээ. Удаатай, юутай гэд би өөр ингээд Улаанбаатар хотын дээр тамыг нь Улаанбаатар хотыг дүрсэлж байгаад ингээд одоо бичвэл бүр яг ингээд тэгээд нийтээрээ ингээд ёс суртахууны ингээд онолтонд орцсон. Хинж гимнүглээ ингэж гимнүглэж хүлээж авахаа болцсон. Бүгд нэг юм мундаг ингээд дүртэй. Тэгэл эндээ ингээд аж төрж байгаа юм шиг ингээд хохоолол болоо тий. Тэгэл нэг ингээд нэг дүр аваал ройл олж аваал тэгэл тэндээ л ерөөсөө ингээд тоглолт юм л тэгэл. Хэвшмэл санаа бол урлагийн дайсан. Урлаг үгүй болвоос бидний сэтгэх, шинэлэг өнцгөөс харах, өөрсдийн ертөнцийг сэргээн шинтгэх чадвар доройтон бүхэн. Салман Рушди. Өмгөөлөгчийн тэр юу гэж байгаа юм ч гэсэн бас бодлоо. Тэр чинь өөрөө хүн шүүдэг хүн шүү дээ. Чи гим буруута, чи шорондоор. Нэг хүний зөв бурууг дэнслээд нэг хүний цаахан өмгөөлөн дээ. Тэр бол нөгөө талд нэг буруутай хүн ялгарна. Тэгсэн чинь бас тэр гэтэл нөрөө цааталтаа шүүж байгаа хүн өөрөө сонин гарсан баг. Гэтэл тэгээд нөгөө нэг бас нэг хэлсэн санаа нь одоо ийм ертөнцийн дээрээс ингээ хүмүүс юу хийж ямар ажил хийж байгаа гэсэн нэг ингээ шүүж байгаа гинэ ерөөс. Бүгд нэг ингээ шүүхт ингээ бэлэн байж идэг. Тэгээд ингээ шүүхийн хүнийг ингээ шүүхийн тулд явах гэхээр чи тэр хүнээсээ арай бага юутай байх хэвээр. Тэ би ч хамаагүй бол хүн алж хүрээ талаагүй шүү гэдэг юу байх хэвээр юм шиг. Тэгээд эн чинь нэг цаагаараа нэг бас л нөгөө библи юугаа ингээ шүүмжлээ. Тэр чинь нөгөө нэг юу лээ? Юуны цэцэрлэг түрээлэн дотор Адам Ива хоёр чинь энэ нэг альмыг иж болохгүй шүү. Эдний цэцэрлэг дотор эдний цэцэрлэгт энэ нүглийн хориотой живсийг таар иж болохгүй гэсэн чинь хоёулаа идэд. Тэгээд тэр хоёроос чинь тэр хоёр чинь гим нүгэлтэй болоо хүн дүлгтэн дээр чигээр гим нүгэлтэй болчихдог штеп. Тэгээд тэрийг ингээ хэлсэн баг. Бид нар бүгд гим нүгэлтэй тэгээд бүгд нэгнийхээ улыг шагаад нэнийг ингээд шүүхэд бэлэн ингээд явж амьдарч байгаа ингээд улсуудаа.
Тэгэд өөрийгөө шүүвчүүл уг нь юу гэсэн тийм ингээ санаа хэлсэн байхгүй. Тэр өмгөөлөгч юу аадаг чинь бас айгүй цаагаараа зэм харж чадсан. Тийм харин тийм. Тэгээд өөрийгөө шүүж нөхрийн чинь нэг санаа чинь юм шүү дээ. Өөрийгөө шүүж өөрийнхөө хамд эзэн болж өөрийнхөө хувь тавилан ингээ зурж ингэх нэг утга гоч. Гэтэ яг нь Ками бол амьдралыг тийм утга учиргүй л гэж үздэг хүн шүү дээ. Абсурд энд бол ямар ч юу байхгүй, урдчилж бэлдсэн хувь тавилан байхгүй. Тэгэд өөрөө бүр чиний л асуудал. Тий. Мерсод энэ ч үлдэх юм одоо тийм. Одоо бидийг ингэсэн яг тийм би тийм ээ. Үлдсэн. Гэх шүү зогс бидэг шүү дээ тий. Одоо ер нь мөөгийн бодлоор одоо энэ чигийн оршихуун философийн талын тий. Оршихуун асуудлыг хүндсэн. Мэдээж бүх уран зохиол бүх урлаг оршихуун хүнддэг. Гэтэ одоо энэ Камю шиг, Сартр шиг тий. Энэ зохиолуудыг уншихын ер нь одоо яагаад хэрэгтэй болоо тиймэрхүү бодол. Тэгэхээр ч одоо сонголт маш их шүү. Романтик зохиол юм уншиж бол залуучууд ялангуяа ингээд бас энэ зүгээр энийг уншиж яхад тэгсэн би айгүй олон юм дэр ингээд ойлгохгүй төвхтэй тэгэд энэ чирөөс ингээд нэг ч өгүүлбэрийг нь сул хайж болохгүй үйл явдал дээр ингээд ерөөхдөө гүйлгээ авч болдог байхгүй хоёр хүн уулзаад юм ярьж ихэ за энэ яасан байна гэх тийм ээ ерөөхдөө нь ингээд шударч болдог энэ чирөөс тэгж болдог юм ерөөс амар анхаарал маш их анхаарал тэгээд энэ дотор давхар дандаа ингээд бодлого бодож идэг тэгээс энэ аа том зохиолч санаандгүйгээр ингээд нэг юм хийчдэг дантайгээл ингээд шургуулаа хийчдэг тэр нь ингээд бүр цааталтаа тэр нэг тэнгэрлэг тууштай авч холбох энэ олон Амстердамын каналын сувгууч мал ингээд тамиг ингээд санагдуулдаг гэл зүгээр ганцхан өгүүлбэр тэр ингээд шударчих юм бол ингээд хизээч ингээд олохооргүй тэгээд ийм ямар хүний оюун санаанд гэх үү юунд гэх үү шинэ нэг юм цонх нээж байгаа юм шиг тийм мэдрэмж ингээд төрсөн хүний хөтлөөд бас яг ингээд замчиж хөтлөөд ойлголт юмны хувьд шал нэг өөр юм дээр ингээд гიშгүр дээр гаргаад ингээд зогсоочж байгаа юм шиг тэгээд маш их яг тийм би үг нь ийм юмд айгуу дургүй байсан байхгүй одоо ингээд нэг уншигч ингээд өөр хэмжээний ном уншдаг гэдэг ч юм уу юу гэдэг ч юм ингээд тийм уншигчийг одоо уран зохиол юуны нэрийг барьж тийм ээ уншигчийг цензуртэх гээд байгаа ч юм шиг ил итрэх гээд байгаа ч юм шиг тийм юм тийм яриад айгуу тийм дур сөрөг ханддаг байсан зүгээр ийм энийг ингээ уншихад яа харахгүй тийм юм ингээд шаардах юм шиг амар олон ойлголтууд яах юм шиг би ч яагаад гэж ихээр би өөрөөсөө тийм мэдэрсэн байхгүй нөө энэ зохиолтой хурч ойлгохгүй байгаа юмнуудаа нэг тэнгэрлэгт бол тэр нь яадаг дантай гэж хэм бэлээ тэр библ дээр нөгөө яадаг үлээ яагаад ингээд байгаа юм бол юм уу үгүй Хитлер чи яалаа Амстердам хот гэж юу юм уу гэхээр чи хилээд өгсөн юу байхгүй ч гэсэн философийн зохиолч чинь юуны суурин дээр авчиад нэг юм бий болгож орчин тийм тэр суурин байгаа ямиг ойлгож хурж иж энийг чиглэл ойлгож тий тэр хүнээс амар их юм хотыг жишээлсэн гээд сайн муу ярьж байгаа би бас бодож л байлаа тэгэл би бас яг чамд хийж ярьж байгаа манай Улаанбаатарын нутаатай өвлийн байдал ч бас там цаашаа юу гэдэг амар тэр нь ч гэсэн ингээд бид нар нэрээ ингээд яг ямар зовлон дунд байгаагаа магадгүй бид нар өөрсөндөө ямар гэж авахгүй бүтээцснээ тий мэдхгүй байж идгийг энэ зохиол ингээд бас хөндлөнгөөс бидний амьдарч байгаа энэ орчин ч гэсэн нэрээтэй ингээд бас нэг бидний бүтээсэн там байж болох байхгүй тий бас хэний үгэлээ нөгөө там одоо хоосон байгаа өчигдөр чөтгөрүүд энэ дээр идэх юм шиг тий бүр ингээд бид нар зөрүүлсэн ингээд там юм шиг одоо өвөл болохоор бүр яхахгүй мэдэрч хараад үтсэн ч гэсэн тий заавал одоо Амстердам шиг тийм усан сугуудаар яасан юм байх албагүй ч гэсэн бидний байгаа орчин дээр бас юу лээ гэж зүйлэх тий бас яг нэг тийм дайны үе шиг тийм утаанаас үүдэлтэй ингээл жилд би сая дээр тоо баримт тарж явах жилд ингээл 300 хүн утаанаас үүдэлтэй өнгөрдөг гэж байгаа байхгүй утаагаар шилтгаалсан юугаар чи ингээд ингээд дайны үеийн статистик шиг юм болж байгаа байхгүй одоо Орос Украины дайн тийм хүн өргөдөггүй шүү дээ тэгээд имлгүүдийнх нь юмар ингээд зулцсан тийм ээ тэгсэн чинь хамраа хянзлуул ингээд ерөнхий сайд нь тийшээгээ солонгос явдсан хүүхдүүд нь тэнд ингээд бүгд ингээд хатхаа матхаа юм ингээ болоод ингэсэн дата тэгээд нэг шинжил тэмдэглэгээ оны шилдэгүүдээ шалгаруулсан ч гэх шиг ингээд бүр ингээд хөгийн юм болж байгаа байхгүй. Тэгэд бид нар ч гэсэн ингээд бас ингээд яг гэтэл эндээс уушхаар Амстердам хот надад амар романтик юу байгаа байхгүй. Чиглэг үргэлж юм манантаа гэж байгаа юм чи хүүтэн гэж байгаа. Яг тэгээд ингээд судлаачдын бичсэн юм уушхаар энэгээр яасан бэ гэхээр энэ чинь бол худалдааны хот учраас маш их материалын юм дээр суурилсан өгөө аваа тийм ээ
тийм юм дээр суурилсан тэгээд их тийм хүүтэн тийм хөндөрсөн тийм сэтгэл ингээ ханхалдаг. Тэгээд энэ хотыг тэр хүүтэн чиглэг ийм хотыг ингэж байгаа нь болохоор тэр манаатай ийм хотыг болохоор уйтай тийм ганцаардсан, тус тустай ганцаардсан тийм халуун дулаам их багта хүмүүс нь бол дандаа л нэг тийм 8 шума тийм ээ ашиг олж ингэж ээдэг. Ийм юм зориуд сонгосон нь бол Камю бол яг хүмүүсийн цаагуур за тийм ээ суртахууны уналтанд ороод энэ бүх юмны тийм ээ ханаа мөргөөд тус тустай ганцаарж байгаа нэг нэгэндээ итгэхээ болцсон. Энэ хүүтрлийг энэ хүүтэн манаатай тэгээд нэг ойлгомжгүй тэгээд тэр олон каналууд чи ингэдэг гэж байгаа. Хүний нэг тийм гарцгүй байдлыг Амстердамд амьдрахад мэдрэгдэг гэнэ гэсэн ингээл алхаал ингээд канал юунд ингээд тулдаг учраас гарцгүй тэгээд төөрөлцсөн чи ингээд алзын дор шиг юм байгаа шүү дээ. Тэгээд төөрөлцсөн гарцгүй тэгээд тийм тусгаарлагдсан гэж байгаа. Тусгаарлагдсан гэсэн. Олон арлууд үүсгээд энэ дээрээ суухаар ингээд нэг ганцаарт тусгаарлагдсан мэдрэмж тэгээд хизээ чинь торон дотроос ингэж явж гарахгүй юм шиг. Тийм их сүлжээг үсгээ хайцсан. Тэгэд энэ торчин яв цаагаар юу вэ гэхээр хүний нөө сэтгэлтэй үйлцэн тэр олон гим нүглүүд. Бид нар ингээд дэлхийн 7 тэрбум хүн бүгдээрээ гим нүгэлтэй. Тэгээ тэр нь маш том сүлжээ юу болцсон хизээч тэрнээс ингээд тавьж явуулахааргүй тийм их юм. Тэгээ яатсан тэнтэйгээ байнга ингэж тэр гим нүглүүнийх юм гоч мөрөгч идэг гарцгүй болцсон өөрөөгөө мэдэрч идэг тийм юм. Гэхдээ хүн болгоны энд байгаа Жан Батист чиг тэгж гим нүглээ ухаарч ингэдэг нь сайхлаа. Ихэнх нь бол ингээд тэгс өхөөгүй шүү дээ. Ингээд үрдээ тоглосоор байгаа л ингээл дуусна. Тэр нь бүр ингээд эмгэрэлтэй ч юм шиг. Өөрөө ямар хөө байгааг одоо мэдэхгүй байсараа цэгэнж ухаарч амжихгүй. Тэр ерөөсөө ямар зам туулч би хэн байв? Яг хэн байсан юм дотроо мэдэрдэг ч юм уугүй ч юм уу бүр ингээд гаднаа тоглож байгаа тэр юмдаа орж тоглоо тэгээ дуустдаг ч юм. Зарим хүмүүсийг харахаар ч ирнэ тэгжил харагдах юм байна шүү дээ. Ялангуяа одоо ингээд бид нар чинь нөгөө юм интернет сүлжээ хэрэгцэн тэгээ аюу юм материалыг хангалуулыг амар хурдтай үргэлж амжилттай өмсөн юм байхад тэр хурдан дунд ингээд хүн өөрийнхөө сэтгэл санааг тунгаах тийм үг амьдралынхын хэв маягч олгож өгөхгүй тийм бодохын сөхөөгүй цаг хугацаа хүртэл одоо жилхэн хэмжигт хүнээр урсж байгаа болж бараг илүү хурдан ч юм шиг те нэг л мэдхэд өдөр нэг л мэдхэд 7 хоног сар жил ингээл явцдаг ийм хүрдэн дунд хүний амьдрал ингээл зогсолтгүй ингээл бид нар чи гим нүглэж ухаарч амжихгүй тий одоо ухаарлаач гэдээ бас зарим одоо яах чинь тий тийч байх шиг тий иймэрхүү залуур нэг тим нэг эргэлтийн юуныг юм тохиолдсон биш. Нөхөрт бол ганцхан инээд л сонсгдсон байхгүй арталт нь нөхөр бол өөрөө бол яг түлхээ унгачаагүй ш нөхөр бол. Тэгээ нөхөр бол инээд сонсогдол зүлхийгээл ингэсэн. Тэгээ нөхөр чинь ямар шарахтай асуудалтай болчих хэрэг гүүрээ гарч чаддаг. Тэгэхээр нөгөөтгөн санагдаад тэг хүний инээд минээд ингээ сонсч чадахгүй тэгээд тэр хүнтэйгээ явж байгаад нөгөө гүүрээр ингээд авихаар үгүй би тийм юмдстай дургу хэцүү ирээс наадхаас чи хоол авъя гэд тийм асуудалтай болсон. Ягаад тэгэхээр яг эхэндээ наад нөхч марцсан юу гэдэг юу сонссныхаа дараа. Тэгээд марцсан явж байгаад ард нь бас нэг өмбөлөгч юм болоод нөгөө дөрдөө орцсон гусч ийсэн чинь яг нэг тийм эмхтэй хүний адилхан хоолоо ингээд сонсогддог байхгүй. Тэгтэл нөгөө бүр уртл тэр орой сонссон юмыг нь сэдрээж гаргаж ирээд дарагдсан байсан юм гаргаж ирээд тэгэл инээд сонсох болгондоо нөхөр ингээл сэдрээл ингээ яваад. Тэгж байгаа л ерөөсөө. Ганц л ингээд ундаг гэлээ. Тэгж байгаа шийдэл ч гэсэн хүн ямар нэг юм ч юм үлдсэн бол тэрийг нуугаад дараад өнгөрөх. Илүү мохоор гарч ирдэг шиг юм. Хангасаа явж боломжгүй шүү дээ тий. Хүмүүс ч ихтэй нуучдсан юм шүү бүр. Нугаа чоочлаа хайчдаг шүү. Марчдсан шүү. Чоочлоо шууд ингээ хөшиг татаа хайчдаг. Тэгээд өөр өрөөндөө амьдраад идэг. Нөгөө харахаар өөрөөр шагаад чаддгүй. Тэгэд энэ үхэн хавдаа өөрийгөө болгоод эргэлдээд идэг юм шиг. Үний юмдаа нүртүүлэх ч халах. Аа тэр чи яг л нэг тийм шоронд очих юм бэлээ тэр чи ингээд алчаагүй мөртлөө тэгж байгаа юм чинь. Тэгэл наач нөгөө нэг алдартай өмгөөлөгч байсан хүн чинь зүгээр жагрыг чин гаруулад тэр далайн түвшнээс доош хотод Мексик гэдэг юм тэрнийг юу захиалаад тэгэл байж идэг гарч байгаа. Чи нуугаал байж идэг. Тэгэд амар илүү хөхтэй. Тэгэд тэр хүнийг намчилж байгаа юм л та хөрх. Өөрийнхөө чадах хэмжээнд л одоо тэр гимнэлийнхаа гаргаж идэв юм ээ. Тэгэд бас хэлсэн дээ санаа одоо энэ нөгөө барууны хажиг христийн шишинтэй хүмүүс чинь намчлаад бол энэ аврагдана л гэдэг үстэй тийм ээ. Христ итгэжил байвал тийм ээ. Аврагдана л юу гэдэг. Гэтэл нөхөр бол ингээд намчлаад чи бол тэндээ аврагдахгүй гэж тийм зэг дээр очив ширнэ санагц. Би бол ингээд за эндээ ингээд 5 хоног яриад за сайхан болчлоо гэл
өмгөөлөгчийг хийгээд давхих гэсэн чинь яг нэг үнэн нүүр царайгаа хараад би чи энэ амттай штэ гэд нэг тэр ёроол дээр тулцсан хүн чи ирнэ. Ахиж дээшээ гарын уул орой дээр очиж зогсъё гэж ингээ боддгүй юм шиг байгаа. Эсвэл одоо камио бол ингээ бодохгүй л гэсэн тийм шийд дээр аацсан шүү. Нөхөр бол тэр шорон дээр авчаа тэгэл хайцсан шүү. Би болохоор ингээл нэг эргэлт юу хүлээгээл за энд ингээл нэг өөрсгөл юм бодож байгаа юм л дараа сэтгэлээ онгоотлог ярьж авал маргаашнаас юу ч болоогүй биш ингээл давхих юм гэж нөхөр бол бүх юмаа хүлэн зөвшөөрсөн ингэсэн. Тэгээ би бол ийм гар тэгээд бид нар бол бүгдээрээ ингээд ийм хоёр нүртэй хүмүүс байдаг. Тэндээ ч одоо хайр дурлал. Тэгээ нөхөр чинь юугаа яасан юм аа нөгөөдхөө мартах гэж их олон зам тулсан одоо санаж байна. Эхлээд архинд ордё. Өө дуруугүй уугаад. Тэгээд нөгөө архиныхаа араас нөгөө нэг завхаарл. Тэр нөгөө нэр төртөө юу учраас ингээ хүүхэн шуухан айгу олдно. Тэгж үтсэн. Тэр бол ингээл тэгээд тэргээр явж тэр чинь ямар үрд өнөгсөн бэ? Энэ бол төрхөн зургийн л ингээл сатаарл юм байна. Бусдаар бол нэг аврах гарц бол биш юм. Төр зургийн ам аргалсан нэг ам тариа гэдэг шиг тийм юм байна. Тэгээд наа чи ингээд олон жил ухаар би хааж муудаа тэгээд тэрнээсээ бүр хэцүү байдал ууснаар хүүхэнцснээр ингээд завхгааснаар гарахгүй гэдгээ мэдрээд тэгээд чинь нэг харах юм бол нөгөө нэг Тэнгэрлэг дуулсын тамуудыг ингээд туулаад байгаа юм шиг байна. Туршаал. Архинд яаж үзэл, завхаарсан нэг тамруу орж үзэл. Тэгэл арталт нь ямар юуч туулдаг вүлээ. Ингэж үзэл явж л ирэн тэн дээр очиал. Ингээл ингэсэн. Тэгэл наад энд оч маш олон асуудлуудыг энэ хөндөж ирсэн байна. Нөхрөлөл бид нар ирнэ юу харж нэгээ нөхрөлдөө. Гэдэг чинь нэг нэгнээр магтуулах гэдэг ч юм уу. Нэгнээсээ сайхан үг сонсох гэж нөхрөлдөг. Тэрний л тул нөхрөлдөг. Тэгээ нөхөр чинь бас нэг ууж ингэж затарж явж хагаад нөгөө амиа орлох тухайгаа яадаг байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг хинч ямар дажгүй юу гэж асуух тийм найз байхаа болцсон. Амар бол найзтай. Тэгээд өчтөр ингэж болохоолоос яг л өхөнгөө алдсан ирнэ амиа орлоо гэж утсан гэсэн чинь хинч тэрийг нэг тоодгүй замаа хөөгөл ингэ явчихдаг. Тэгээд тэгсэн чинь би чи ингэ найз төгтгөө юм байна штэ. Тийм ээ миний амиа орсонд ингэ анхаарал хандуулж байгаа хүн алга юу ч юм байна. Ингээл багаар ингээл мэдрэл тэгэл нөхөрлөл гэж юу вэ? Тэгэхээр эмэгтэй хүнтэй харилцаа хүн хоорондын харилцаа тэгээд тэр нэг өмгөөл тэр нэг хуулиас ярьж байгаа тэр хүмүүс гэж юм ямар шүүн нөхдүүд байдیں۔ Шашин гэж юу байдیں۔ Бүх юмнуудыг ингээл ер нь нөхөр ухаарал за гэл тэгэхээр арилсан буддаа гэдэг шиг тэгээд эцээ нөхөр ингээл бүгд за тийм юм байд юм байна да. Өөрийнхөө тэгээд байгаа хүлэн зөвшөөрөл байгаа юм хүлэн зөвшөөрөл. Стага гашуу юм билээ чи. Бол хүмүүст одоо нөгөө юу амлдаг шүү дээ. Аврал уу? Тэгээ Христийн шашин жишээ нь одоо итгэгчд бол тий. Тэгээ аврал ерөөсөн эцсийн юм. Аврал орчно. Буддийн шашин болохоор хүн чи өөрөө болохоор гэгэрч одоо оршихуй дэвших боломжтой ч гэдэг юм тий. Тэгдэг камио эдэр шиг нөхдүүд болохоор ер нь бол хүний амьдрал тийм байхгүй. Бүх болон зүгээр л чиний гарт чи одоо тэрийг яах. Энэ бол аврагдаад байхгүй юм бэ тий. Аврагдаад байхгүй юм байлаа. Тэгэхээр нэг их гоё юм хүлээж байгаа минь амьдрал дотор байхгүй. Нэг тийм хувь төрөг энтер гэл ярьдаг шүү. Тийм юм байхгүй. Хүний амьдрал бол амар олон санамсаргүй юмнуудаар дүүрнэ. Юм утга учиргүй юм байгаа л гэж камио ер нь надад тэгж санагдчих. Тэгээ нөхөр бол хамгийн утга учиргүй үхэл бол нөгөө машины ослын үхэл гэж өөрөө ингээд найз төгтөнд ярьдаг байсан гэж. Камио өөрөө бүр. Тэгэд өөрөө бол машины ослоор хүссэн юм байхгүй. Ослоор хүссэн. Тэгэд машины олч яаж ихээр ингээд за өвчин зовлон бол ингээд та 3 сарын настай хэрэг хүлээж чад ингээд хүчин тийм ээ. Тодорхой юм уу та. Гэтэл машины хүчин ингээд тийм ээ одоо манай дарахын зам дэрчний хөнгөрдөг лээ тийм ээ. Дарах орох гэж явж байгаад ингээд өнгөрч ин гэдэг чинь ингээд хүний камиог харвал хүний амьдралын тийм ямар гинтийн ямар ийм барьцгүй ямар утга учиргүй ямар тэнэг зүйл гэдгийг ингээд харуулдаг гинэ машины осол. Хамгийн утгагүй үхэл бол машины ослоор үх. Тэгээ нөхөр бол машины ослоор өөрөө үхсэн. Бүр ингээд юугаа яжилж байгаа юм шиг амар тийм сони амьдралтай хүн штэ. Тэгээ юунаас нь болохоор тэр нэг өнгөрсөнийхэн дараа халааснаас нь тэр чинь нэг галтаргны талбарч үлээ гарч ирдэг. Тэргээ цуслуулчаад найзынхаа машин суугаа авчих гэхээр нь суугаад за баг нэг загтлаар харилцаж байсан хүүхдтэйгээ уулзах гэж яддаг ч үлээдээ. Тэгж явж байгаа өнгөрцөн гараа байхгүй. Нэг бас нөхрийн амьдрал бол Африк цустаа. Тэ Алжир цустаа. Алжир цустаа. Тэг 11 сартад наавн дайнд яваад өнгөрцөн. Өөрөө сүрээтэй гэхдээ ээж нь хэлгүй тийм хүн байхгүй. Хэлгүй бичиг үсэн мэдэхгүй. Тэгээд баг хэлгүй ч үлээд басан тийм
асуудалтай юуны. Тэгээд яг Алжирийн их сургуульд бас төгсцөөн тэр чинь азар. Тэгж явж байгаад ингэсэн тийм сонио амьдралтай хүн шүү дээ. Тэгээд амьдралынхаа төгсгөл тийм. Тэгээд манайд бол тэр 3 гол юм нь орчул. Сизифийн домог этгээд хүн одоо уналт тий уналт тахал орчуулагчлаа шүү. Тахлыг бол уншиж амжиг байгаа. Тэр бол ер нь гоё юм шиг. Би чинь тийм нөгөө нэг тахлын тийм уран зохиол дуртайхгүй дин тосхын энэ шиг тийм үнд. Тэр уншиж гэхдээ амжааг байгаа. Гэтэ нөхрийн бол үзэл санаа юу мууны 3 гол толгуур нэрнтэй шүү дээ. Сизифийн домог дээр бол тийм ээ бидний амьдрал гэж юу вэ гэхээр чулуу хөр дээр гаргаал нэг амс гэтэл доошоо буугаад шүү дээ. Тэгэл өглөө болгон босоод ажилд явахаар яг тийм санагдах юм. Чулуу дүрж аваад гарч байгаа юм шиг. Тэгэл явахыг дууслаа гэхээр очиод унтахаар өглөө босоод ингэж байгаа юм шиг тийм нэг тийм. Да нөхөр бол бидний амьдрал иймэрхүү байна гэж хэлсэн тий. Тэг бүгдээ гим нүгэлтэй тэргээ туулах 2 янзын юм байна. Мерсо шиг нэг туулж болно тийм ээ. Энүү шиг ингээд нэг яаж болно гэдэг чинь. Босоо шашин гэдэг чинь юм байна. Тэг шашинд харахгүй чинь итгэл алдарна л та аврагдан итгэл явж идэл. Дэлхийн 2 дугаар дайман болоод тэр их ясвартхын болоо тэр их алга таллага юу ингээ болцохоор чинь ингээд маш эмх замбраагүй байдал ус маш их хүчрхийл ус тэгэхэр чи ингээд юу аврал бурхан гэж одоо байлаач ч одоо тийм ээ ямар ч нэмэртэй тийм ээ маш их тийм оршихуй тийм хямрал юм дээр нунцсан тийм үед яасан учраас нөхөр тийм юм шиг байна. Тийм байна. Үнэхээр солиотой ном билээ. Амар хүмүүс би эсрэгхэн боловч одоо энэ дотор ингээд Аш тарих халаад өрөөс ингэ уншиж болохгүй. Юу гэж дагч бодлоо утсаар байгаа дарах юм. Миний бодлоор залуучууд бас юм экзистенциалист дэлгүүд эднэрийн юу бас уусаа зайлшгүй судлаад яах хэрэгтэй гэвээ бас өөрөө нөгөө нүр тулах талаарч гэдэг ч юм уу бас нэг башруугаа ойлгож авах амьдралынхаа аюуг яах бас хэрэгтэй болох л энэ бас заавалж алах хэрэгтэй. Тэр нь яг нэг л санаа гэхдээ маш олон ойлголтууд нэр яригдж байгаа юм. Нөхөрлөл юу муу улс орон улс төр зөндөө юмнуудыг төгстэйгээд өөрөө нөхөр ингээд тэр чинь миний бодлоор ийм гэж Жамбатистаар дамжуулж хариулт өгсөн. Тэгээ тэр нь үнэхээр онцгой сонин. Тэгээ тийм амьдралаа шоолмоор мунхаг хөгийн шог юм байна гэдэг шиг аим мунхаг хөгийн шог санагдаж байгаа хөөе нэг эдэм ингэсэн. Мод одоо манай муучин бас яруу найрагч орчуулагчаас гадна мэдээж зохиол бүтээл бичгтэй зохиолч. Тэр одоо нөгөө бид нар чинь бас ном уншихтаа нөгөө зөвхөн ном шимтэж яхаас гадна нөгөө зохиолчийн одоо хамгийн эхлээл хоёлаа Камюгийн зохиолоо яг юун дээр угсарваа гэдгээс яриад эхлээл айгуу сонирхолтой байлж. Зохиолч хүн энэ зохиолынхаа бүтэц юмыг ингэж угсрах лабораторитой яаж ажиллах гэдэг айгуу сонирхолтой. Тэр талаараа бас энэ тэр талаараа зүгээр ч нэг тийм ээ ууланд яг нар мандаад гээд явчихдгүй юм билээ шүү тийм. Газар оронд ингээ бас яачихгүй шүү. Ерөөсөө тэгдвэл бүх юм маш тийм нарийн тийм бодлого шиг. Одоо яг байшин барихтаа хүмүүс чинь бодвол нэг зураг төсөл хараад барьдаг байлгүй дээ гүр зам тавихтаа. Өшөө зохиолч чинь тийм юм шиг байгаа юм. Нөхрөл маш бодож ээж нэрийг нь яаж ээж тэгээд энэ хүмүүсийн хөтлөө 5 ороо чи нэг яг энэ дээр нэг дүр гаргаад иж бол тэр дүр ногт гардаггүй ш нэг ч үг хэлдэггүй ш. Яг бол дагж явж байгаа юм шиг сэтгэл төвлөөд за тэгээд би чинь ардан тэгвэ гэл ингээл нэг амьдралаа яриад байгаа юм шиг ингээл яриа л яваад тэгэн гут яг тэг дагуулж тэр хүнд дагуулж ингэ явж байгаа нь яг уншигч юм шиг. Тэгээд өөрөө тэр Виргили юу болцсон. Тэгээд хүмүүсийн уншигчийг дагуулад тэр сэтгэлийн там ёс суртахууны тэр уналтын тэр юу илтгэх юу болсон там дундуур дагуулад за бид нар ч ерөөсөө ингэдэг байгаа шүү. Дур хүсэл нэгтгэхээрээ ингэдэг юуны хараа ингэдэг ба шүү гэд уншигчийг дагуулад сэтгэлийг там дотроор ягаад нэг ариусгаж байгаа юм шиг. Тэм зохиол. Тэгээд энэ Сартрын тэр бодлоо амар тийм хүмүүнлэг ийм философч байсан юм шиг надад санагддаг. Намд үзлэгтэй цаана бол маш тийм хүмүүнлэг тийм юунууд дөрөвтэй ч юм шиг. Яг наана ингээ хүн бодоод ингэж байгаа боловч цаад хэлж байгаа энэ санаа юу нь бол их тийм хүмүүнлэг. Гим нүглээ мэдсээр яж нуудаг эсвэл огт мэдгүй түрүүний чиний хэлдэг шиг харахгүй өрөө цоочилж байгаа шинэ хаа хайчдаг шиг. Тэр хүмүүсээс илүү магадгүй зүгээр л би тэгцээ ингээд ил цагаан дэргээ хэлж байгаа магадгүй тэр хүний гим нүгэл одоо юу ч гэдэг юм. За хөнгөн биш юм аа гэхэд хамаагүй үнэтэй ингээд юм шудраг нүр тулчж байгаагаараа бас зүтгэж болчмоор. Маш тийм зөв тийм гой дүр байгаа хгүй чи одоо амар болоо хүмүүст нөгөө нэг бага тайлж чадахгүй ингээл өмгөөлөгч хадвар ягаал өндөр дээр суугаал ингээл явж лээ ш. Нөхөр бол
ардны хүүхэн ингээл энийг л ус зүлх хийсэн тэрний төлөө өөрийгөө маш их ёс суртахууны шүүлтээр оруулаад ингэж яаж байгаа тийм их тийм зөвлөх юм сонин гой төр. За тэгээд төмөр хөлөггүй бол мэдээж Франц. За тэр хүний чи ярьсан биш л дээ. Би өмнө нь ганц тэр шүлгийг нь л уншижсэн юм. Этгээд хүнийг нь би лавга чи орчуулгаар уншсан юм шиг одоо бодоход. Төмөр хөлөгөө чи хөндлөнгийн гэж орчуулсан тийм ээ. Лавга гэж болохоор этгээд хүн. Тийм баха. Цэнгэл ах болохоор харь илгийн хүн. Гурван орчуулга гэдэг чинь харь илгийн хүн. Тэгээд цэнгэл ах Оросоос, лавгдулам эгч Англиас, тэгээ Францаас болохоор төмөр хөлөггүй. Тий. Би этгээд хүнийхээр төмөр хөлөггүй хөндлөгийн хүн. Этгээд хүнээр нь би уншсан байл. Тэгээд төмөр хөлөггүй орчуулгыг би уншиж байгаагүй байхгүй. Энэ дээр анх хайж байгаа. Тэгээд айгүй тийм гоё орчуулгатай гоё хүн байсан байна. Тэвэрийг юм нэг цаон монтажаар нь манайхан сайн мэдэн төмөр хөлөг. Би ганц шүлгийг л уншижсэн. Тэгээд энэ номоор дамжуулан шинээр нээлээ шүү дээ. Энэ бүхэн дээр нэг үг нэмий нөгөө перо гэдэг нэг гоё шүлэг гэдэг шүү дээ. Тий. Би тэр нэг ганц нэг шүлгүүдээ мэддэг байхгүй. Төмөр хөлөг чинь одоо юу штэ дипломатч Ахмад дипломатч уншигчтаас мэдээлэл. Манад одоо хитэн сайхан орчуулагч дипломатч тийм үнэхээр одоо тийм ёстой элит гэж хэлдэг бол тийм сайхан хүмүүс. Гомсруу. Цахилгаангой тий. Энэ хүмүүс бол одоо бүгдээрээ дипломатч Монгол улсаа төлөвлөж одоо гадаадд дипломат албах шиж ирсэн. Ингээд тэгээд тэр улсынхаа юмнуудыг тийм ээ. Оюуны юм гоё хөрөнгө оруулалт гүр болдог. Тийм. Ингээд сууж идэг юм хэлээ сайхан. Гоё орчуулагчлаа. Маш гоё өгнүүд их гоё оноо. Тэгээд эн чин цаагаараа тийм явжтай байхгүй юу? Тэр нэг өнгө айс юм. Одоо цаад хэл дээр мэдгүй. Гэхдээ нөхөр бол ингээд айгүй тийм явжтай. Тэр нэг тийм өнгө айс энтриг маш их гоё чамин их гоё гасан. Тэгээд их гоё өгнүүд. Тэр одоо тэр би муу тох гэдэг үгийг хайгаад ирсэн. Ингээд энэ хөвлийн алдаа юу эсвэл угаасаа гэсэн ингэж байгаа юм. Муу гэд зөөл хатуугийн тэмдэг тавиад тух гэсэн байна. Муу тох. Тэр нь үг гэж Франц хэл дээр бас тийм үгийн тоглоомоор яасан гэж магадгүй тий. Мэдхгүй тийм тоглоом. Тэр айгуу сонирхолтой санагдсан. Би тэгээд хэд хэдэн тол бичих энтер эргүүлж үтсэн. Ерөөс болохгүй. Тэгээд тэрний үг гэхээр тэр шорноо хэлээд байгаа байхгүй. Муу тох гэдэг юм дороод ингээд яадаг. Тохгүй их л муу. Хэцүү нүг хэцүүхийн харахгүй. За орчуулагчийн зохиосон үгүй бүү мэд. Гих битэр их сонь үгнүүд ашигладаг. Өөр сонин үг хэл юу вэ? Би өөр тэн дээр ингээд тэмдэглээд яатсан. Тийм юмд их үлнүүдтэй байдаг шүү. Би харин номооч мартаа сая нэг өөр тал рүү дэрсэн. Тэмдэглэсэн юугаач бас мартчих. Тэг би ном дээр гүн зураад айгүй гоё сүп хамгийн инээдтэй юу штэ ерөөсөө. Манай хот ерөөсөө хоёр төрлийн ингэж манай хот надад хоёр төрлийн хийрхэлтэй юм шиг санагцаар ирсэн. Тий. Нэг нь завхаарах, нөгөөх нь сонин унших үлээ. Биш нэг нь санаашрах, нөгөөх нь завхаарах гэнэ. Тий. Тэгээд тэр нь яг орчин үеийн хотынхны амьдралаа нэг л их утаа юу гэж санааширсан ууж завхаарсан хүмүүс л байвч. Хоёр төрлийн хийрхэлтэй гэж байдаг. Тийм 6 цэнгэлээ. Тий ерөөсөө нэг тийм штэ тий. Бид ч тэгэхгүй бол энийг стресс юмыг даахгүй штэ, тавьшрахгүй штэ. Гарч хоёр би уухгүй бол. Тэгж тэгэнгүүт одоо ирээдүйн төгч бидний тухай юу гэж бичих болоо гэж бодохоор одоо миний ингээд надад сонир санагддаг гинэ. Ерөөсөө бит зөхөх юм байхгүй дээ. Тэр хүн сонир уншсан завхаарсан гэж. 20 дугаар зууны хүмүүсийг тодорхойлж байгаа шүү тэр чинь. Одоо тэгэхээр чинь Facebook уссан завхаарсан гэх юм яах вэ? Намдраг гэсэн чинь. Тий 21-р зууныхан тийм ээ. Юу хийв гэсэн чи сошиалд хэрэлцсэн завхаарсан. Гих мэт маш яжтаа өгөөдөлтөө тэгээд нөгөө философи санаа юмнууд учраас маш тийм хурц. Нууд учраас яг яруу нараг шиг юмнууд ларж ирсэн. Сэрхийсэн. Маш гоё орчуулга утаа. Тийм. Хүн ер нь яс суртууны үнэнд одоо ингээд уран зохиолч юм урлагаар дамжаад төрөхээр ингээд югөөдсөн өөрийнхөө үннийг илэглэн олж харах гэдэг бол илүү гүнзгийч тусах юм шүү. Чи өөрийгөө нөгөө шоолуулж байгаа юм чинь. Номлосон тийм юм уншиж гэгэрч хүн их яах нь юу л бол тий. Гэтэл ингээд яг өөрийгөө олж харах. Тэгээ тэрэнд ингээд шоолуулж тухурхуулж тэрийгэ мэдрэх гэж бол тэр гашуун үннийг тийм байдлаар олж авах хүнд бас сонин тий. Энийг уншихаар камераасаа дагуулж явж байгаа шоолоод байгаа юм чи. Өөрийнхөө амьдралыг ярьж байгаа юм шиг мөртлөө ингээд илэглээ шоолоод даапалаад байгаа юм шиг тийм утаа. Энэ бичгийн хэлбэр бол одоо нэг хүн ламаараа өгүүлж байгааг. Ерөөс нэг
Жан Батистил монолог ш 5 оройн монолог. Гоё тий. А нөгөө талаас нь хараад үзвэл бас эсэ шиг гэж болохоор тий. Эсэ шиг. Эсэ гэдэг бол зөвхөн өөрөөсөө түргэгдсэн тэр бодлуудаар ингээл өөр доторхоол ингээл гадагшаа яаж байгаа хэлбэр шүү дээ тий. Тэр одоо эсэ роман гэх юм уу? Одоо юу гэх тий. А бичлэгийнхаа хувьд болохоор одоо монолог маяг. Тийм 5 орой дараалж ярьж байгаа. Сони юм бэлээ ерөөс би ингээл Арман тууж өгөхөр нэг л олон дүр мөр бодол яд үсч ганцхан дүртэй ганцхан хүний хөөрнөлээр ийм юм хич нийтлэг төсөөлөл нийтлэг хэлбэрийг бас тэр загварыг бүр явьдсан байхгүй ч ганцхан дүртэй ганцхан ганцхан хөөрнөгчтэй идэвхтэй ганцхан хөөрнөгчтэй тэгээд энэ 100 хуудас хөөрнөлөгч юм бас яггүй юм болж байгаа байхгүй нөхөр тэгэл амар хэл би ч нэг Арман юм томоохон хэмжээний юм ботхоор л одоо баахан дүрэл ингээл бодоод ингээл ерөөсө тэр дүр мөртөөж бас байдаг ч бас биш юм байна. Хэдий олон дүр яаснараач бас болдог юм биш. Тэгэхээр чи энэ ном чинь ингээд маш олон ойлголт төр миний өмнө ингээд тогтсон байсан юмыг одоо нэг Кавкаг үг гэдэг үлээ ямар бидний дотор хасан хүүтэн мөсийг нэг хаг цогч яг сүх юм гэдэг шиг энэ чинь ингээд тэр тий тэр нэгүсгүй энэ нэг юм дүрээрээ ч гэсэн энэ Арманы энэ загварын угаараа ч гэсэн энд нэг бэхжсэн байсан тэр мөсийг ингээд хаг цогч байгаа юм шиг. Дотор л яг нэг тийм жигэн зүлхийг ч юм ээ сонсогдлоо ш миний дотор ч. Бидний хинл би уран зохиолд хувь нэмрээ оруулна гэж ном уншдаг билээ те. Унших явцдаа олж нэмдэх эрхэм зүйлс мэдрэх таашаал заримдаа хангалттайгаас хангалттай билээ. Би сая нөгөө Барнсыг уншиж байхдаа сая амар бүхлээс идэв уушхуус идэв. Барнс ч гэсэн ямар ч үгүйтэй бас шоолсараа Барнс бол сайхан гараа ах нь философч хүн баахгүй тэгэл. Ахыхаа философийн ухагтхууныг дамжуулаад өөрийнхөө амьдралтай ингэж холбож ярихдаа философи мэрэгжил эзэмсэн амар амжилттай философтж яваа ахыхаа ингээд бүр ингээд шоолоод байгаа байхгүй амар шоож тэгээд тэргээрээ дамжуулаад сайхтар юм. Бас их төстэй оюутай юм байна тийм. Энд чинь бас яг тэгээд байдаг байхгүй. Өмгөөлөгч юу өөрөөрөө дамжуулаад ингээд одоо нийгмийн дээр гарч суугаа тийм ээ. Эд ч одоо алах зогч байгаа хүмүүс ч одоо хамгийн л дээр байгаа шүү дээ. Бид нар хувь цаг шийдэж байгаа хүмүүс шүү дээ. Тэр хүмүүс хамгийн дээдэлд байгаа энэ хүмүүс тийм ээ. Ямар хөгийн юунууд байдаг тухай чинь цаагуур бас ингэж яах шүү. Бид нар ч одоо ингээд дараа төрөлтөө ч юм уу энэ хүн төрлөөс ингээд бурхнаар сайн муугаа шүүлхэн гэдэг бол нэрээ өмгөөлөгч ч одоо бодит амьдрал дээр хүний юу гэдэг яаж байгаа асар их эрх мэдэл тэр хүнд хариуцлагатай юм байгаа. Тэршээ бүх насаа яг хуу цаа зяал унших ерний юмыг тэд нар шийдэн штэ. Бараг л бурхан шиг л орших. Тэрс ингээд өмнө ингээ хууль барьцсан тийм ээ. Хуулиар дадаалгаад хүний хувь цаг ингээ шийдэж байгаа гэж байгаа байхгүй. Гэтэл энэ бүхний чинь цаана хачаач нөхдүүд ингээ сууж ядгаа. Тэрс ингээ давбурцсан юм шиг. Нэг өөрөөр дамжуулаад тэр хууль юуных нар чинь ямар хөө байдгийг ингээ нөхөр бичээд байгаа байхгүй. Тэгээд явж иж одоо манай хамгуулагч юм гэсэн тийм хүү л байдаг штэ тэгж байгаа л хэрэгштэй юм уу гэл. За манай подкастт оролцож Камюгийн Уналт номын хуудас сэргийгчүүлээд цаасан мөөдөө маш их баярлалаа. За өрсөнд баярлалаа. Их гоё ном. Би ч өг хоёлаа Камюгийн Уналт тахал хоёрыг ярих гэж би уг нь амлсан тийм ээ. Тахлаа уншиж амтсангөө. Тэгээд тусад нь ярьсан дээр юм байна. Хүмүүс энийг уншиж эхлээд тэгэл ярьсан. Би нэг эхнийх нэг нэмгэн ном харагдахгүй надад. Тэгэхээр бол хорон барьж аваад уншсан. Гэхдээ нэмэн болохоор даахс хоёулангийн яриа чинь тахлаас өгч гэж би танд хэлдэг чинь. Тэгсэн чинь эхнийг нь уншаад би унчиж байгаа юм чинь. Уналтыг уншаад унсан шүү дээ. Ярьж барахааргүй болчихж байгаа юм чинь өөрөө. Хуудас сэргийгчүүлэнд подкаст нэвтрүүлэг.